Ирэх 5 дугаар сараас Улаанбаатар хот руу түүхийн нүүрс оруулахыг хориглоно. Харин 5 толгойн төлөш компани үйлдвэрлэсэн шахмал төлшөөр иргэдэг хангах юм. За жилдээ 600 мянган тонн төлш үйлдвэрлэхэд нийслэлийн нийт өрхийн хэрэглээг бүрэн хангана гэж үзжээ. За ийм зохицуултыг хийснээр хотын утаа иргэжил гэхэд за тоогоор илэрхийлбэл 50% буурах юм. Тэгвэл өнөөдөр улсын хурлдах утааны эсрэг лобби бүлэг төлшний үйлдвэрлэлтэй танилцлаа. Нийслэлчүүдийн өмнө тулгамдаа дугаа утаа агаарын бохирдлыг бууруулахаар төр засгаас шатаараатай арга хэмжээ авч эхэлсэн. Асуудлыг цогцоорн шийдэхэд урт хугацаа шаардна. Эхний ээлжинд түүхийн нүрсний хэрэглэг хальж сайжруулсан шахмал түлшээр орлуулах шийдвэр гаргасан. 5 дугаар сараас Улаанбаатар хотод түүхийн нүрсийг оруулахгүй, харин шахмал түлшний үйлдвэрүүд гэр хорооллын 200 гаруй мянган айл өрхийн хэрэгцээг хангахаар зэхэж байна. Бэлтгэл ажлын хөвцөлтэй танилцахаар өнөөдөр улсын хурлын гишүүн Бэмц Цогтор ахлуулсан ажлын хэсэг шахмал түлшний үйлдвэрүүдэд ажиллаа. Тэд хотын түлш, Ширээтийн хурд, Там толгой түлш зэрэг шахмал түлшний үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсан юм. Эрдэнэс Там толгой компанийг төшөглөж байгуулсан Там толгой түлш компани 300 мянган тонн сайжруулсан түлш үйлдвэрлэх хүчин чадалтай юм. Үйлдвэрийн өргөтгөл хийгдэж байгаа. Хүчин чадлаа сайжруулж бүтээгдэхүүний хэмжээг нэмэгдүүлнэ гэлээ. Ингээд түүхийн нүрснээс илүү өлчтэй 5-7 цагт улаан барах түлшийг иргэдэд боломжийн үнээр нийлүүлэхээс эхлээд давуу тал их гэлээ. Иргэд шахмал түлшийг дурын дэлгүүрээс авах боломжийг бүрдүүлнэ хэмээн компани удирдлагууд ярьж байна. Бид 3 төрлөөр хадгалж байгааг анзаарж байгаа бах. За нэгт нь бол бид 1 тонны шуудаагаар хадгалж байна. Энэ 1 тонны шуудаанд бол бид одоо удаан хугацаанд хадгалах. За 1 тонны шуудаага шууд айл өрхөд хүргээд одоо жилийн турш одоо 2-3 сарын хугацаанд хэрэглэх юм. За мөн одоо бас 600 хилийн шуудаагаар савлж байгаа. 600 хил нь бол энэ айл өрхөд бас мөнгө санхүүгийн боломжоос шалтгаалж 2 төрлөөр. Гэхдээ энэ бол одоо нэг аваад одоо пин хашаандаа хураачихад бол чанараа алдахгүй юм хэмжээнд савлж байна. Баг хэмжээний 25, за цаашлаад 15 кг-ийн одоо ууттайгаар айл өрхөд бол энгийн дэлгүүрээс ороод авчдаг юм хэмжээнд бол шилжүүлэхээр бас ажиллаж байна. Шахмал түлшний үйлдвэрүүдийг бодлогоор дэмжиж ажиллана. За түлшний үнийг багнуурын нүрсний үнээс хэтрүүлэхгүй байхад анхаарч ажиллахаа ажлын хэсгийнхэн ярьж байна. Өнөөдөр бол налайхын нүрсгэд одоо 250 мянган төгрөг, багнуурын нүрсгэд 150 мянган гээд одоо тийм үү? Нэг тонн юм үнэтэй байж байгаа. Өнөөдөр шахмал түлшний бол багнуурын нүрсний одоо үнээс хэтрүүлэхгүй байх. Дээрээс нь одоо татаас өгч одоо үнийг бууруулах ийм одоо бодлогууд байна. А одоо бид дөнгөж танилцчих хэрэгтэй юм тийм үү? Өнөөдөр шийдлүүд олон шийдлүүд байж байгаа. Хамгийн үр дүндээ одоо хамгийн ашигтай хувилбаруудыг ямар одоо схемээр, ямар одоо төр засгийн бодлогоор дэмжих үү гэдэг дээр л улсын хурлаас байгуулагдсан одоо шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр ажлын хэсэг. За улсын хурлын гишүүдийн одоо санаачилж байгуулсан утааны хэсэг лобби бүлэг маань илүү анхаарч ажиллах юм аа. Инженерийн шугам сүлжээ очсон газруудтай газрын чөлөөлөлд орон сууцчлуулах ажлыг бас эхэлж байна. Энтэй уялдаад ипотекийн зээлэнд өөрчлөлт орж байна. Жишээлбэл инженерийн шугам сүлжээ очсон гэр хорооллын иргэдийг ипотекийн зээлэнд эхний ээлжинд хамруулах ийм журамд өөрчлөлт орлоо. Би бас засгийн газрын тэргүүнд болоод хэрэглэх газрын даргад ярьж байгаа энэ Монголын ипотекийн корпорац гэж байгаа энэний ажлыг улам идэвхжүүлж яг зорилттой ажлаа чиглүүлэхийн тулд гэр бүлийн одоо гэр хорооллын ипотекийн корпорац гэж нэрийн хөрсөл одоо эсвэл өөр болгоод яг тэр гэр хорооллын иргэдийг ипотекийн зээлэнд хамруулах ажлыг энэ агаарын бохирдлыг бууруулах ажилтайгаа уялдуулж хийх асуудлыг бас тавьсан байгаа. Энэ мэтлэн бид ингээд зэрэг зэрэг фронтер ажиллаж байгаа. Улаанбаатар хотод гэр хорооллын 220 мянган орчим өрхвэй. За эдгээр өрхөй жилдээ 1 сая тонн нүрс хэрэгэлдэг байна. Хэрв энэ айл өрхүүдэд сайжруулсан шахмал түлш хэрэгэлбэл жилийн хэрэгцээнд 500 мянган тонноос хэтрэхгүй гэсэн судалгаа гарчээ. Бүгд шахмал түлш хэрэглэж чадвал Улаанбаатар хотын утаа 50% буурна гэсэн тооцоо судалгааг гаргасан байна.